Ороймд хөргийн болзоо нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн болзоонд Монгол Улсын гавьяа жүжигчин Дуучин Сарантуяатай ярилцахаар урлаа. Ингээд зочинтойгоо хамтдаа уулзцгаая. Хайрлаж харамлаж би сэтгэлээ чамдан зориуж гинэн залуунасаа намрын навчис шиг гэчгээ гэгэн хүслэнд цаламдуулж явандаа. Сайн байна уу та? Сайхан зогсож байна уу? Сайхан зогсож байна уу? Сайхан. За сайн явж ирсэн үү? Казахстан руу тоглолтоор явсан. Урамтын аяны багц хэрдэг үү? Дүүрэн ирлээ. Тоглолт их амжилттай боллоо. Тэгээд Алатаа театр сайхан тоглолт хийлээ. Гой нэвтрүүлэгтээ урьсан баярлалаа. Баярлалаа. За тэгээ. Цайлан баярлалаа. Амьдрал бол одоо тэмцэл юм аа тий. Тэмцэр сарих оргил гэж үг байдаг. Зарим хүн бол энэ үгийг одоо өөрийгөө ялах гэж тайлбарладаг. Зарим хүн бусдаас дутхгүй амьдрах. Тий, бусдын дээгүүр амьдрах гэж ойлгодог. Ер нь энэ амьдралын талаарх таны ойлголт. Таны хувьд аль нь ийсэн бэ? Амьдрал бол энэ хүний бэлэгэл юм болов уу гэж боддоо шүү дээ. Хүнд оноогдсон бэлэг. Энэ бэлэг нь өөрт нь таалагддаг байж болно, таалагддаггүй бэлэг байж болно. Би бодохдоо би өөрийнхөө амьдралыг их тийм ээдрээтэй бөгөөд маш тийм сонин амьдралаар амьдардаг хүн болов уу гэж боддог. Магадгүй би заримдаа ингээд өглөө болгон гэрээсээ 50 ууж ингээд гэрийн хувцастайгаа хогоо гарах жасгаад ч юм эсвэл ойрхон дэлгүүрээс талх авах гэж гарч байгаа гэрийн эцэгтэй нарыг хараад атаархдаг. Гоёар атаархдаг. Хаашаа ч ярахгүй хүүхдээ сугдсан хөдөлсөн явж байгаа тэр гэр бүлийн эдилийн шүү дээ. Надад аюу гой санагддаг. Мэдээж энэ бүх юм өдөр болгон яг л нэг хэмээр давтагдах юм бол бас уйтгартай л бахал да. Ийм амьдрал хизээ нэг цагт миний амьдрал ч гэсэн ирнэ шүү дээ. Тэгээд миний хамгийн хүсэж мөрөддөг юм гэвэл ерөн би одоо гэрийн эцэгтэй байх мөрөдөл. Энэ он удаан жил тайзан дээр ажилласны дараа одоо энэ ухамсарт амьдралынхаа 32 жилийг ингээд дуу урлагт зориулсан энэ үед бол хамгийн ийм хүсэж байгаа юм зүйл юу вэ гэхээр нэг унтлагын хувцас тайлахгүй гэрийн халааттайгаа ч юм уу те би гэрийн халаат өмсдгүү л те тийм нэг яарахгүй гэрийн эцэгтэй амьдралаа нэг амьдарч үтсэх юмсан гэдэг. Ихэнхдээ сүүлийн үед бол миний одоо та нар анзаарч байгаа бол маш олон тоглолтууд, клип тэгэл яаруу сандруу буусан, ниссэн, буусан энэ хэв маягийн амьдрал бол намайг бас энэ 50 ууж хаашаа ч яраагүй амьдралыг мөрөөдөхөд хүргээд л юм л да. Нэг бодлын одоо дараа нь тэргүү 50 амгалан амьдрын штэ гэж утсан чи би ерөн хизээч 50 амгалан амьдрахгүй юм шиг байна хараад байна. Энэ миний өөрийн ааш шарын шигээс шалтгаалдаг. Нийтч зантай болохоор ерөн бол гэртээ бол ном уншаад камины хажууд галлын чимээнд удаан суух дуртай эмэгтэй хүн биш л дээ би. Тэгэхээр илүү би ерөн бол одоо тайсансаа буусан ч байсан ч юм уу тэтгэвртэй гарсан ч байсан ч гэсэн би нэг л заавал нэг сошиал нэг нэлээд нийгэмд хэрэгтэй ажил хийж гисэн л буужигнуулсан л явж явах гэж боддгийн. Мэдээч хэрэг хүн хийж байгаа юмдаа дүгнэлт өгөх гэж жоохон ухаан орох гэж ярьдаг шүү дээ. Жоохон зогсож пауз авах гэж амс хийдэг л дээ. Тэр амс хийхээс тооцвол гэж байгаа юм л да. Таны хэд хэдэн ярианаас би энэ тайзнаасаа буух те тайзаа орхих хизээ нэг өдөр орхин те одоо хүмүүс чааваастай гэж хэлэхээс өмнө орхих ёстой энэ төр гэл хэд хэд сонслоо л доо. Гэхдээ таны бол энэ сэтгэлийн мухарт бол тайзнаасаа буухгүй юмсан гэсэн хүсэл нуугдж идэх үү? Үгүй шүү дээ. Харин бурдан бууч юмсан гэж боддیں۔ Одоохондоо needable одоо хэрэгцээтэй байна л да. Одоо дуулах хэрэгтэй байна. Одоо юу гэдгийг бас манай энэ урлагийн мастерууд чинь одоо нүүр тахлна гэдэг шиг улсын нүүр тахлна гэдэг шиг наадмын нээлт төрийн концертанд орох хэрэгтэй. Бас залуучуудаа юм заах, сургах, ажиллах. Ерөн бол 40 гарсан уран бүтээлчд бол хаач байсан шүү дээ.
Эмэгтэй ерөн дуурин дуулаач чинь бол ерөн бараг дөнгөж 45 50 хүрч жинхэнэ сайхан дуулдаг гэж байгаа шүү дээ. Тэгэл дөнгөж дуулж сурж итэл манайхан нэг бол манай эмэгтэй дуучрын эмэгтэй дуучтыг бол дөнгөж дуулаад сураал сайхан дуулж эхэлж итэл хөшин одоо тэтгэвртэй маркет явуулцдаг гэнэлтэй. Тэрвээ өөртөө тэр энерги байна, хүнд үйлчлэх, дуулах, баяр баясгал өгөх хүсэлтэй хэвээрээ байгаа бол тэр бол нэг буруу биш байх л гэж би боддог. Тэгээд би өөрөө ч гэсэн надад бол нэг буужхад нэг асуудал биш шүү дээ. Тайснаас буухад нэг асуудал биш. Өнөөдөр би тэрийг ярьсан шалтгаан гэвэл зүгээр нэг тийм ухаанд жолоог дуулаад иж болохгүй юм шиг байл л дээ. Би мондог байна, би чадчихээн, би одоо ч гэсэн чадчихээн гэж дуулахтай биш. Дуулах утгатай, учиртай, урлагтай байдаг юм байна. Тэрийг би бас хожоо ойлгож байна. Тийм учраас бол ямарваа нэгэн зорилготой дуулах хэрэгтэй. Тэр зорилгоо өөрийнхөө дундаа агуулах хэрэгтэй. Хүнд хүргэх хэрэгтэй. Хоосон дууч шуухаа байгаад хэрэггүй штэ. Бас нийгэмдээ би бусдыг зугаацуулах хэрэгтэй ч гэдэг юм уу, бусдыг баярлуулах хэрэгтэй хүн тэгэхээр биш нийгэм юм болж байгаа надад юр хамаагүй гэж бас хандж болохгүй хаа. Эсвэл нэг төвийг сагсан ч юм уу нэг бүрэнхий үзэл бодолтой байж болохгүй байх гэж боддог. Тийм учраас бол би нийгэмд болж байгаа юм дээр бол өөрийнхөө Дуучин Б.Сарантуяа Facebook-ийн пэйж дээр заавал илэрхийлдэг. Та түрүү хэллээ шүү дээ. Би одоо гэрээ эзэгтэй байхыг мөрөөдөж чинь гэл. Одоо таны үзэг сонсогч ч гэсэн энийг л мөрөөддөг байх тий. Тэгээ та одоо болцдог юм уу? Одоогор болцоогүй байгаа шүү. Болцоцоо гардгүй. Хүн нь олдохлоор цаг нь олдохгүй. Цаг нь олдохлоор хүн нь олдохгүй гэдэг шиг бас л нөгөө л папарацци нэтэрээ тий бас ингээд олон нийтийн бас танил хүн болохоор за тэгэл тэгдэг нөгөө юу гэдэг лээ нөгөө нэр нүрээ одоо нэг олон жил дууссан нэр нүрээ одоо ганцхан болцоогоор балжих гэлүү гэж юу гэж хүмүүс ярина шүү дээ тий. Тэгэл ерөн бол бас нөгөө хүүхдүүд томрохлоор болцох боломж бас бага болох юм аа. Ерөн манай хүүхдүүдээс та нэг сайхан болзооч найзтай болооч найз залуутай болооч ерөн хүнтэй суугаач гэж ер нэг ч хүн хэлээгүй бас хүүхдүүд тэр бодлоор бас нэг хувиа чимтгий байдаг юм болов. Ээжигээ хэнийг нэгээ хуваалцах хүсэлгүй байдаг юм шиг байна. За хүмүүс оюутан боллоо одоо 2 дугаар курст төгсөж байна. Тэгээд би бас энийг бол бас бодоогүй байгаа л да. Тэгээд бас миний сэтгэл зүйн бэлтгэл болоогүй юм шиг ба штэ. Тэгээд яг сахилгуудаж болзож болно л да. Тэгтээ яг нэг тийм ерөн галаар тоглол яадаг үлээ тий. Тэгээ бас галаар нааднаг ч хүний сэтгэлээр бас наадч болохгүй. Тэгээ хүнд нэг их яагаачгүй гэл айгүйх тийм найдвар өгчмөөргүй байдаг. Тэгэхээс бол тэгэд фейсбүүкээр ч юм уу ингээл мессежээр ч юм уу мессеж бичээл ингээл болцох хуурж мөрөхлээ надад. Нэрээ үнэхээр энэ үнэн сэтгэлээсээ надтай танилцахыг хүсэж байгаа хүн гэж би яагаад ч боддгүй. Тэгээ би зүүн совинд айгүй итгэдэг болохоор ингээл ирээдүйн бас нэг л ээлжит занганд орчих вэ гэж би боддог. Тэг занганд орсож хаширсан хүн шиг те. Ингэж асуумаар санагдаад байдаг л та энэ сайхан эмэгтэй дурлж исэн, хайрлж исэн олон ирчүүд мэдээж байсан. Үнэхээр хань олох хүн таарсангүй гэж юу? Эсвэл энэ урлаг энэ нэр алдартай байдал энд саад болсон уу? Та юу гэж боддог вэ? Миний энэ одоо нэг юм хүчрхэг эмхтэй гэсэн нэг имиж бол маш их садаа болд юм шиг санагддаг. Амар хүчрхэг. За энэ ч одоо тэгвэл ерөөсөө нэг хараад хүснээрээ биелүүлж юм хийн. Тэгэхээр энэ эмхтэйтэй одоо үзэл бодлоо илэрхийлж хуваалцахад хэцүү болов уу гэсэн тийм намайг хайрлах гэсэн эрэгтэй хүний зүрхэнд бас айц төрдөг байж болно. За эсвэл би энэ эмхтэй зардлыг барахгүй. Энэ их энергийг барахгүй гэж магадгүй гэж бас айдаг гэж болно шүү дээ. Мэдгүй одоо янз янзын шалтгаан байж болно. За дээрэс нь бол тэгэл альфонсууд айгүйх орчин цагийн альфонсууд бий болсон байж таа. Ингээд бэлэн зэлийн юм дээр үүсгэсэн байр суурин дээр ороод ирдэг тийм альфонсууд байдаг шүү дээ. Эрэгтэй альфонсуудыг ярьж байна л та. Тийм альфонсуудаас би их болгоомжлдог гэж болох юм л та. Тэгээд зүгээр сэтгэлээ илчлэх гэж байгаа хүнийг ирээдүйн альфонс байна гэж бодоод бас хаалт хаадаг тавьдаг ч юм уу те. Бас тийм бас байна. Ер нь бас нөгөө хаширсан хүн хэд хэмжиж нэг хайчлан огтлно гэдэг шиг бол урд нь бол хайр сэтгэлийн асуудалд их тийм
одоо хамаа намаагүй ч юм уу эсвэл чөлөөтэй ч юм уу хариуцлагагүй хандчихсан бол гэж би өөрийгөө боддөг шүү дээ. Тийм учраас хүмүүс бол нэрээ бодоол одоо гэр бүлээ авч үлдэх гээл одоо ямар ч бэрхшээлийг даван туулаад байдаг бол би жоохон тэр тал дээр жоохон цамаан гадны хүмүүжлэлтэй ханддаг гэхүү. Ээж аав маань одоо надад нэг тийм хүмүүжил боловсрал олгоцсон учраас энэ амьдрал бол миний л амьдрал, нэг амьдрах гэж байгаа амьдрал учраас би одоо нэр хүндээ бодоод ч юм уу, үр хүүхдээ бодоод юм уу, ээж аавынхаа сэтгэлийг бодож би нэг эрэгтэй хүнийг насыг барна гэж би боддгоо байсан. Тэгээд яг ерөнхийдөө өөрийнхөө амьдарч байгаа амьдралд хит сэтгэлээ хангалуун байсан учраас би энэ амьдралыг өөрчилж чадна гэсэн тийм өөртөө итгэлтэй байсан учраас бас тэр амьдралдаа өөрчлөлт хийгээдсэн баг л та. Одоо гэр бүл мэрбүлтэй байсан, салсан, нийлсэн олон хүүхдийн нэтэрэ гэсэн тийм стереотип бас би өөрийгөө л ер нь бол одоо би олон хүүхдтэй юм чинь эсвэл хоёр хүнтэй суугаад салсан учраас би хүнтэй сууж чадахгүй гэж хэзээ ч бодож байгаагүй. Зүгээр хүнтэй гэрлэх шаардлага байна уу гэдэг юу л байгаа юм л та. Магадгүй хүүхдүүд нь том болоод ч юм уу чөлөөтэй болвол харин сэдв арай өөрчлөгдөх байх л та тийм. Миний бас хамгийн дутагдaltaй зүйл гэхэлэр жоохон тийм би өөрөө чадна, би өөрөө болгоч, би өөрөө авчна, би өөрөө төлчихнө гэдэг нэг тийм ерөн энэ үзэл бодол маань намайг ерөн айгүйх тийм эрэгтэй хүмүүсийг эвгүй байдалд оруулах байдалд оруулдаг гэсэн баха. Бардам өөртөө тий. Та гарцаагүй хүчрэхэг харагддаг. Яг ясм дээр тийм биш л дээ би уулна бол би ч нөгөө л орондоо уйлдаг муулдаг эмэгтэй чинь хэвээрэн штэ. Та нар л ганцхан жүжигчин бүсгүйчүүд кинон дээр уйлдаг гэж бодоо юу. Тэгвэл бас л бид нар ч гэсэн бас уйлдаг штэ. Сая Казахстанд бид нар нөгөө бие жаргалтай тоглолтыг Алматаа тоглох гээд долуулаа гарсан. Тэгээд тэгсэн чинь очисон чинь нөгөө нэг сонголттой паспорттай гээд манай хоёр гишүүнийг буцаа аваа. Гэхдээ тэр буцааж байгаа өглөө нь бол би бас орондоо бас уйлсан шүү дээ. Уйлсан манай тэгээд майкап артист бүр сандарсан гэж байгаа юм л да. Сараагчиг уйлж байгааг нэг ч хараагүйгээд. Гэхдээ тэгээд хүн л одоо ингээд болохгүй юм байна. Тоглолт маань ингээд өнгөрлөө бүгдээрээ ерөн буцсан муцъя гэж бодож исэн чинь нэг билетүүд нь зарагдцсан тий хамаг билет нь зарагдцсан. Одоо энэ Казахстаны ард түмнийг доромжилсан юм боллоо гэл юм болно үсттэй тий моральны хувьд ч гэсэн. Тэгэл шууд казахын гитарчин Канат гэдэг нэг гитарчин олж өгөөд тэгээд Оросын хоёр дууны найруулагч ирж ажиллаад үгүй амар супер болдог юм байна интернационал тоглолт. Тэгэл 12 хоногийн дотор л 20 хэдэн дууны гитарын партиг гаргаад л тэр гитарчин тоглосон. Тэр бол номер 1 гитарчин биш зүгээр л сешн гитарчин тий хөлсний гитарчин шүү дээ ирэл тоглолцдог. Тэгээд би бодож ирсэн нэр боломгүй юм гэж байхгүй юм байна тий хаанчилсан. Тэгэхээр бол хүчрэхэг эмэгтэй багны цаана бол нөгөө сильная женщина плачет у окна гэдэг хүчрэг эмэгтэй цонхны хажууд ганцаараа уйлаа зогсож чинь гэсэн нэг тийм дууны үг байдаг шүү дээ. Пугачевгийн дууны үг байдаг. Тэгэхээр тийм байдаг учраас ер нь их тийм одоо өөртөө ихтэй эмэгтэй хүний цаана дандаа л тэр эмзэг тэ гомдмохоо ч юм уу тийм нарийн мэдрэмжтэй эмэгтэй хүн бас нуугдж байдаг гэдгийг бас санаж явах хэрэгтэй байна л та. Хоёр гитарчин буцахаар болоод та уйллаа гэж төсөөлөхөөр гитарчин дууны найруулагч шүү. Тийм амьдралд энэс их асуудал сэтгэл зовоосон зүйл тохиолддог штэ. Тэгэхээр бараг уйлдаггүй байхгүй хамгийн нийтэнтэй. Тийм үү. Бараг уйлдаггүй. Сонирм байгаа үстэй тий. Бараг уйлдаггүй. Би ингээл нэг урлагийнхантайгаа маргалдаад ингээл уйлж муулахтай. Чи ингээл эмхтэй үнээрээ далиндуулж агиух яадаг байдаг гэл манай урлагийнхан шоолдог байсан байхгүй. Сараа дандаа ингээд би эмхтэй хүн гэснээрээ далиндуулдаг гэхлээр би тэрнээс хойш уйлахаа болцсон байхгүй. Тэгээд болж өгвөл нулимсаа баг үзүүлээгээ. Тэгээд яг бас уйлдаг нулимсаа нууж шүршүрд уйлж болно шүү дээ. Эмхтэй хүн. Шүршүрд чинь мэддэггүй шүү дээ нулимс нь. Хэрвээ яахгүй бол гэж бодвол. Гэхдээ ер нь бол эмхтэй хүн болж өгвөл уйлжлах хэрэгтэй юм билээ. Тийм сэтгэлдээ тийм блок үүсэхгүй байх. Үүсэхгүй байх шүү дээ тий. Тайзан дээр бол зөндөө уйлдаг шүү дээ. Баярлаад, догтлоод ингээл дуулж явахтаа бас байдаг тийм. Хүчрхэг эмэгтэй гэж ярьсан сэдв ямар хүчтэй вэ гэхээр эр хүн таны хувьд юу ч биш юм шиг харагддаг л та тий ингээд. Ух ямар амир. Миний харж байгаагаар л та. Гэхдээ ингээд таны одоо та дурсамж номоо аваад ирсэн байна. Би бүрэн уншиж дуусгаагүй амжиг байгаа л та. Гэхдээ ингээд эргүүлээд уншихад та эр хүнээс болж амиа хорлохыг гэж бодтлоо шаналж исэн үе танд би тий. Бүр амиа оролдлох хийж исэн үе би.
тухайн үед таны дүү таны аймыг аварч байж эцэстээ том зургаар нь аваад үзвэл мэдээж тэр бүгдийг та өөрөө давж гарч чадсан. Тэгэхээр та ингээд өөрийнхөө амьдралыг аварна, өөрийнхөө амьдралыг бий болгоно гэдгийг та ер нь хизээ ойлгосон юм бэ? Юу танд мэдрүүлсэн бэ? Ер нь тэр юуны дараа л да. Аврагдсны дараа л да. Хүний амьдрал гэдэг чинь тийм амархан тэгээл алга болчдөг юм биш. Хүмүүс чинь мянган хүмүүс амьдрах надад нас хайрл хүмүүсээ гэдэг дуу байдаг шүү дээ. Эсэрч магийн дуулсан. Тийм тэрэн шиг тийм байсан байж хахад би энд одоо юу вэ те? Нэг ийм жижигэн асуудлыг шийдэж чадахгүй одоо ингээл уйлаа сууждаг. Тэгээ магадгүй тэрний дараа бол яг тэр салах шийдвэрээ гаргаж ирсэн. Тэр чинь нөгөө сална гэж мэддгүү хөрхий. Тэр социализмын нийгмийн тэр нэг хөрхий томоотой охины сэтгэлгээгээр л баггүй. Ер нь бол одоо цаашид энэ хүнтэй амьдрах боломжгүй учраас одоо энэ чинь бүр болохоо байлаа катастрофал гэж бодож ламаа харлах гэж үзсэн бахал та тий. Тэгэхээр бол орчин цагийн охтууд бол юу сүртэй ингээл тий. Өстө нэрээ салчин үзгэлдэг штэ тий. Тэгээ миний бодлоор бол тэгж боддог. Хэрвээ салах байсан бол яах гэж ер нь тий нийлдэг юм бэ тий ер нь хүн. Тэм учраас ер нь насаараа хайрлаж чадахгүй бол ер нь олон тийм хайр сэтгэл хайрын үг мөг ингэж хүнд ингэж айгүйх ингэж би чамаагаа хастаад нараа ингэж хайрлан байрлаа гэж тийм хайрын үгийг ер нь бага хэлжээмэр юм шиг. Тэгээд миний бодлоор бол хайрын үгээс илүү үйлдэл нь айгүй чухал юм санагддаг. Мэдээч хэрэг эмэгтэй хүн чихээр хайрладаг гэж ярьдаг шүү дээ. Сонсож хайрладаг бол үйлдэлээр бас үзүүлж болно шүү дээ. Хайртай гэдэг. Тийм бол надад бол нэг тийм банальны санагдахгүй санагддаг. Тэгэл одоо нэг эмэгтэй хүнийг ингээл эргүүлж явах үедээ эрэгтэй хүн чинь хамаг байдгаа үзүүлээл бүх гоё ресторанаар дагуулаад бүх гоё бэлгээ өгчөөл. Тэгэл дараа нь ихтер болгоод авангуудаа тоохоо очдөг шүү дээ. Нэг тийм нэг жоохон тэр үнэхээр л өөртөө ихтэй тийм супер эмэгтэйчүүд чинь ингээл хувраал хүүхд гарсан дараас та жимэн хасаал те нөхөртөө талхагдах хоол мол хийгээл бодвол нөхөртөө талхагдах гэж хийж байгаа байлгүй те. Тэгэл бодоод идгийн ер нь энэ эмэгтэй хүн гэдэг чинь бол бас байнга анхааруулж одоо ингэж цэцэг шиг услуулж те хайрлуулж явах хэрэгтэй. Мөн эрэгтэй хүн ч гэсэн тийм л байх л да. Та магадгүй одоо хэдэн жилийн өмнөх ярилцлагуудыг аваад сөхөөд үзвэл намайг булаадаг хүүхэн л гэж ярьдаг штэ гэж имэйлгүй ярьсан байдаг. Яагаад гэвэл та гэр бүлтэй хүмүүстэй их холбогдсон байсан тий хоёр хүүхдийнтэй аа болыг тэгж таарсан учраас тэгж ярих үндсээс юм ба. Одоо магадгүй та эргээд харахад гэр бүлийн үн цэнийг илүү ойлгодог болсон бах. Тэгж хэлэх зориг танд одоо байна. Булаасан хүн бол тэгэл аваад суудаг л бах л та тий. Аваад суухгүй бол бас нэг өөртөө хүн төр чинь ситуац өөр. Харин тэр хайр сэтгэлийн юун дээрээ бол би арай хүн чанартай загнадаг юм шиг үлээ л та. Одоо нөгөө эрэгтэйчүүдэр бол нэг мужик зан гаргана гэдэг үлээ те. Нэгсэндээ гэр бүлтэй гэдгийг нь бол мэдэгдэж зэдэгдэх ч юм уу яах юм бол одоо харьцаагаа зогсоох ч юм уу те. Аль болохоор тэр гэр бүлийг нураахгүй байх. Тийм юм бол бас их миний хувьд амьдралдаа би их олон тийм алхам хийж байсан. Харамсалтай нь тэрийг ойлгосноо мэдгүй тэрийг бол ерөөсөө ер нь бол хүний авсан юм бол буцаагаад өгөх хэрэгтэй гэж ярьдаг шүү дээ. Хүнээс юм авсан бол буцаагаад өгөх хэрэгтэй. Тэгээ тэр утгаараа би жишээлбэл хүүгийнхаа эцэг дээр эцгийн амьдрал дээр ч гэсэн би бол ер нь бол гэр бүлтэй гэдгийг хэлээгүй байж байгаад ингээд миний номон дээр гарсан байгаа л да. Тэгээ ер нь бол авсан юм бол буцаагаад өгөх хэрэгтэй юм байна. Тэгэл одоо маш тийм хэцүү тэгэл хил ам тэ ээрэл ингээл одоо байнга одоо ингээл чичмэл хэрвээ ингээл хоёр тишээ болцсон байхад нь тэгэл суугаал ингээл асуудал байсан бол өөр хэрэг тийм болоогүй байхад ингээл хууртаал асуудал эдэр үүссэн нөхцөлд бол хүн бол ер нь боли тэ хэцүү ядаргаатай бараг намайг 50 байлгаач л гэж хүн боддог шүү дээ. 50 амьдрсан надад илүү 50 газар амьдрсан илүү амар санагдаж байгаа байхгүй. Тэгэхээс нэг хүний имийг хажуудаа байлгаал 50 бос амьдрна гэдэг чинь бол бараг л тэгэл ер нь бол галзуугийн амьдралаар галзуугийн боловцын амьдралаар л амьдарч гэсэн үг шүү дээ. Ер нь бол ганцхан нэг л амьдрал байсан. Хэний хувьд бол анхны ханы хувьд бол бид тэр бол аль нь чөлөөтэй байхдаа танилцчихсан. Ер нь бол нэгэнтэй ч би хоримлж байгаагүй шүү дээ. Тэгэхээр бол хоримлаагүй учраас бол надад бол нэг амар одоо юу гэдгийг амар нөхөр гэж би хэлдэггүй шүү дээ. Хамтран амьдрагч гэдэг юм уу те. Хүүхдийн эцэгч гэдэг юм уу. Тэр утгаараа л юм да. Хүний
одоо ханилж исэн хань ч юм уу те хамтран амьдрагч нар бол эмэгтэй хүнд бол сайхан ч мөрүүлдэн, тархан ч мөрүүлдэн. Миний хувьд бол би ямар мөрүүлдээсэн бэ номонд бичсэн байгаа. Тэрийг бол уншвал хүн ойлгох бах. Би ер нь нэг тийж олон нийтийн хэвлэл мэдээлэл хэрэгслэрд бас хувийн амьдралаа тэгэл ийм ч юм тийм муухай сайхан гэж ярьдгүй шүү дээ. Ярьдгүй байдаг шалтгаан ч ерөөсөө тийм байхгүй. Хүний хувийн эмгэгт чинь нандин эмгэгт чинь нандингараа л байх хэвээр. Би бодсон л та таны номыг уншиж байхдаа хизээ нэг үед энэ одоо бичсэн зүйл бол маш нууц зүйлээсэн те энэ хүний хувьд. Яагаад ингэж одоо дэлгий гэж зориглсон бол гэсэн бодол төржсэн л та. Ер нь нэг тийм хүний амьдралыг мэддэг юм шиг хөндлөнгөөс нь ярьж тайлбарладаг, залруулдаг, сонин хөвлөөс гадна найз нөхдийн хүрээ мөрөө те мэддэг юм шиг тийм ам мэдж ярьдаг. Хараагүй л бол мэдэхгүй шүү дээ те. Тэгээ тийм учраас ер нь үгүй би тэгсэн ингээл яриад тайлбарлаад ахлаар ч хүмүүс ч улам бодлаад ярьж байна да. Нөхөр ингээл гэж боддог гэсэн шүү дээ. Тэгээ надад бол нэг тэр үед бол нэг тайлбар тавих нь илүүц. Тэр утгаа би шийдвэр гаргаж байгаагаа сони хөвлөр бол саллаа барьлаач гэж яагаагүй. Ер нь цаашаа хамтран амьдрах боломжгүй гэж үзлээ л гэж би мэдээлэл хийж ирсэн. Сэрүүлэг сони. Нэгэнт одоо public person олон нийтийн танил хүн учраас өөр нэг хэвлэл мэдээлэлээс нь буруу мэдээлэл цацснаас одоо өөрийнх нь их усрээс намнаас нь хүмүүс сонсог гэд би тийм мэдээлэл тавьж ирсэн. Тэгээ энэ ном ч гэсэн яг тийм үү адил. Түн бомон хэрвээ би эзэн нэг хэсэгт энэ номыг гаргахгүйсэн бол бас нэг овжин ч юм уу овсгоотой нөхөр миний амьдралыг бичээд ном гаргачих юм бэ гэхий. Тийм учраас би өрсөцсөн гэх юм уу та. Хоёрдугаар миний амьдралд нэг тийм зохиолчосоо нуугаад эмээгээд ичээл шившиг булаа мулаа гэдэг ах юм байгаагүй л дээ. Тийм учраас би ингээл яц энэ номыг миний хүүхдүүд ч уншаад ичмээр юм байхгүй. Нэгэнт эр хүний тухай ярьснах та хурмаа хийн цагаан даашин зэмсээ талхна гэж мөрөөдөжсэн үү? Нэг тэгж мөрөөдөж байгаагүй шүү дээ. Мэдээч хэрэг сүүн бүгж одоо найз бүсгүй бүгж авч исэн. Тэгээд юм ёсороо юм явсан бол айгу магадгүй миний амьдрал даашаа салтчих байхгүй байсан баг. Хэрвээ ёсоор нь одоо бүртгүүлээл одоо хорморм хийсэн бол те би бол хүндэтгэн штэ. Би чинь энэ хүний аль бисны гэргийн учраас би ингэж болохгүй те. Би хэрвээ ингэж алдсан бол би алдаагаа засна те. Одоо энэ хүнтэйгээ амьдрахыг бодно гэдээ бас хичээн штэ те. Хором гэдэг чи одоо та нар бодолтой ирэн их олон дотны хүмүүсээ цуглуулж тэднийхээ өмнө одоо тангараг тавиал одоо суун хайрлна, хүндлэн халамжлна гэж яадаг штэ тий. Тэгэхээр чин тэр ерөн хором гэдэг чинь бол маш хүндэтгэлтэй үйл ажиллагаа штэ. Ерөн хүмүүс мэддэг бол тий. Тэгэхээр тийм хормилсан хүмүүс бол надад бол салхад хайран байдгийн. Яагаад гэвэл үнэхээр бас дутуу таньжтэй би биегээ гэж боддог. Тэгэхээр бол би хүүхдүүдтэй ч гэсэн хэлдэг хором хийх гэж битгий яраарэ хүүхдүүдээ тий. Ямар ч байсан жоохон биегээ танаарай тий үерхэд амьдраад үзээ тэгжиж дараа нь ягаараа юу юм тохон өрөөгөө хормигээл тэгэл одоо тэр чин сэтгэл санаа хөрөн мөн гэдэг энэ засгаар ч гэсэн бүх юмар хүн хохирдог шүү дээ. Тэгэхээр аль болохоор гоё тийм биегээ таниад тий тэгээд хамт амьдарч үзээд тэгээд ухамсарлсан тэр хорон бол гайхамшигтай санагддаг. Тэр чинь бол хүний хувийн амьдрал гэдэг чинь бараг л одоо ерөн хүмүүсийн төвчээрийн тэнгэрийг шалгасан шалгуур гэдэг юм шүү. Хүний хамтран амьдран гэдэг чинь. Уран бүтээлч хүн бол ялангуяа одоо нэг миний хувьд бол нэг тийм одоо яах биш л дээ нэг одоо нэг тийм хувийн амьдралдаа анхаарахаас илүү тайзныхаа амьдрал руу илүү тусгаж ирсэн. Магадгүй энэ ганцаараа амьдрсан амьдралууд маань миний энэ тайзан дээр энэ маш их бүрнэ амьдралаар тий идэвхтэй амьдралаар амьдрсан гэх нөлөөсөн баха. Хувийн амьдрал нь хэрвээ цэцгэлээд байжсэн бол ингэж их дуулах байсан юм болов яа л тийм их олон хитүү гарах байсан юм болов тий бас одоо ингээл өөрхий хувийн амьдралаа ингээл дөнгөжлүүлж байгаа залуу дуучид хүртэл ингээл бэрхшээлтэй байдаг шүү дээ. Хэцүү шүү дээ. Тэгэл хүн сонголтоо хийдэг. Эсвэл амьдрал ёо choice тий эсвэл энэ алдар нэрээ сонгох эсвэл хувийн амьдралаа сонгох гэдэг. Ихэнхдээ бол эрчүүд бол
ялцж байгаа тэр сувдыг шүүрээл тэгэл дараа нь тэр сувдаа ганцхан сейфэндээ хийж өөрөө хадгалж явах санаатай бусдад үзүүлэх дурггүй байдаг. Тэгэхээр бас дуулуулахгүй байх бэрхшээлтэй ч юм уу. Төхөрд гараад дуулахаа байсан дараа нь тэрэндээ харамсаж буцсан иргэн тайзнаа дуулах гэж оролдлого хийж байгаа дуучид хүртэл байдаг шүү дээ. Тэгтээ чинь галт хэрэг нь явцсан байдаг шүү дээ аль хэдийн. Тэгэхээр бол тайз энэ юу бол ерөн fortune бол амьдралын энэ хувь тавилан бол нэг л шүүрэл шүүрснэд тавихгүй л явахгүй бол дахиж шүүрнэ гэсэн тийм боломж олдохгүй шүү дээ. Миний хувьд ч гэсэн одоо нэг ингээд хүүхдүүд маань ч том болцсон чинь одоо яаж би энэ амьдралыг өнгөрүүлсэн бол та гэж боддог. Их олон хүмүүс тусалсан байт юм аа. Манаас ээж эгчид нар бол манай найз нөхөд өдр бол ар гэрийг бол бас айгуу сайн авч явдаг юм байна. Ерөн их тийм би хамаатансаг л та. Тэгээд мондог ээжтэй мондог аавтай ерөн манай гэр бүл их тийм гоё улсууд байсан. Одоо хараад хахад тийм байсан тулдаа л би юм чөлөөтэй хүүхдгүн шиг л явдаг байлаа шүү дээ. Тэр бас манай ар гэрийн бас ач гавьяа шүү. Бас тэнгэр түшсэн байх л да намайг. Тэгээ би өөрийгөө их азтай эмэгтэй гэж боддог. Энэ ард түмний хайрыг хүртээл те. Тэгэл энэ өчнөө л хүнд нухчаан дунд бас мондог том спонсор меценат дэмжээлт миний тоглолтыг ивент итгэл авч яваад л. Ер нь энэ чинь бас аз штэ. Аз тохиодог учраас би хичээж явдаг. Энэ улсуудынхаа энэ хүм ард түмнийхаа найз нөхдийнхаа одоо ээж гэрийнхнийхээ бас сэтгэлийн алдчихгүй юмсан байх юмсан. Хүсэмж цараан ямар байдалтай байх хэвээр тэргээр л харагдаал нэг байж ах юмсан тий. Цорын ганц эмэгтэй дуучин тэгэл төрс өдрөө хийгээл жил болгон 4 сарын ойрон иргэлээ ард түмэнд танхим дөрвөн үзэгч цуглуулад хамтрагч байгууллагууд нь бэлэг бариад сагс цэцгүүд оруулж ирээд тэр жилийнх нь дарсны хэрэгцээ, жилийн Coca-Cola-ны хэрэгцээ, жилийн Mobicom-ын хэрэгцээ гэдэг бэлгээр чинь булдаг байлаа шүү дээ сараг. Төрсөн өдрийн өглөө нь чамд хамтран ажиллах одоо өндөр үнэтэй гэрээ бэлгэлж яах гэж уццдаг байсан шүү дээ манай найз нар. Энэ чинь аз шүү. Энэ аз авчаан гэж боддог. Хаанч мэдхгүй нэг хүн дээжийнхээ эрүүл мэндийг даатгамааргүй санагдсан. Одоо эр хүнээр дутна гэдэг чи одоо ингээд ууцын нэвдээд өгчих хүн байхгүй, махын өргөд оруулаад өгчих хүн байхгүй нэг хэцүү байдаг шүү дээ. Ямар санда манаачаагүй нэг гэдэг шиг юм болно шүү дээ, тийм бас нэг зовлон үтсэнгүй шүү сараа. Солийн төвөргөний дэд захирлаар ажиллаж байгаа. Чөлөөт уран бүтээлч хүн төрийн албаа агч болох ямар вэ? Амьдралын өөрчлөлт орсон уу? Тэр ажиллаа хийхгүй бараг жил гараа болчлоо. Тийм үү? Тий. Ээж маань өвдөд. Тэгээд би чөлөө гуугаад тэгээд одоохондоо ажил хийхгүй байхаа. Ээжигээ асраад тэгээд уран бүтээлээ хийгээд л байж байгаа да. Илүү хичээж гэнэ та өмнөхөөсөө илүү. Хичээж гэнэ. Би өөр ээжийнхээ хажууд бүр доор нь одоо унтлагын өрөөндөө ороо ээжтэй тавьж өгöd хажууд нь би унтдгийг доор. Тэгээд шүн сэрэгтэн санаа зовд сэрнэ. Одоо ээжигээ би бас газар өрөхгүй ингээл ихчүүтээр хараад асраад байж байгаа. Тэгэд эн чинь бас нэг бодлын настан буурал одоо буурал ус ээжигээ асарна гэдэг чинь бас нэг хувь тохиол юм уу? Заяа юм уу? Би баярлдгийг манад байдгийг ээж мэнтэй би хүүхдүүдтэй хэлдгийг та нар ингээд буурал ээжигээ одоо эмээгээ асрах юм завшаан та нараа олдсонд баярлж явах хэрэгтэй гэсэн. Эн чинь буян штэ би хэлсэн. Эн чинь эмээ чинь эмээгээ ингээд те ингээд хүнд өвчтэй багт нь ингээд түшээд өргөө дэмжлэхэд босгоод ирнэ гэдэг чинь амар том буян хүүхдүүдээ. Тэгэл ерөн бол ажлын 5 хоног бол би хараад амралтын өдөр дээр эгч минь хардгийг. Тэгээ нэг хэсэг бол асаргаан сувилгаах байсан. Тэгээ юуны бас энэ
одоо энэ хорт хавдар гэдэг энэ айхтар тахлыг манад Монгол улсад бас эмчлэх гэж маш их тэмцэж байгаа энэ хавдар судлалын төв те Чимбүрэн захиралтай хавдар судлалын төвийнхэнд бас баярлалаа гэж хэлмээр байна. Маш их юм одоо хүмүүс чинь л одоо гадаад дотоод руу ээж нараа аав нараа авч явж өмчлүүлдэг бол би Монголдо эмчлүүлсэн. Тэгээд одоо Монголд ээж минь эмчилсэн буянтай эмчнэр сувилагч нартай талархаж байна. Тэгэл Монгол эмнэлгээрэл бүх юм болоод л явж байна. Тэгэд ямар сайхан буянтай энергийн эмчилгээл юм бүх юм Монгол л байна шүү дээ. Би бол хаанч мэдэхгүй нэг хүн ээжийнхээ эрүүл мэндийг даатгамааргүй санагдсан. Тэгээ манай Монголын ангаах ухаан ч гэсэн маш их хөгжсөн байна. Монголын ангаах ухааныг өгөөсгөж байгаа ч юм уу Монголынхаа эмчнэрийг өгөөсгөх байх юм бол мөнгөтэй төрхтөө чадалтаанууд нь гадаад явдаг юм аа үз. Монголын ард түмэн чи яах болж байна? Тэгэхээр бол эмчнэрийн хариуцлагыг өсгөөд миний бодлоор бол эрүүл мэндийн салбарын эмчнэрийн одоо тэр сувилагч асрагч нарын цалинг нэмэх ёстой гэж бодож байна. Одоо энэ талбай дээр энэ суулт хийж байгааг бол дэмжиж байгаа би. Цаашаа ч гэсэн энэ юмд төлөө бол зөндөө зүтгэнэ. Тэгээ ээжийг одоо ингээл эрүүл сарвал болгоод сууж хахад баярлал сууж хахад бол би нэрээ эмчнээс өөр буянтай хүн надад байхгүй юм шиг санагддаг шүү дээ. Тэгэхээр бол хүн болгон л тэгж бодно шүү дээ. Тэгээ ээжигээ удаан жил амьдарч бидэндээ эрүүл сарвал харагдаасаа л гэж мөрөөддөг. Их олон найз нөхд маань тусалсан. Таны ээж хэдэн настай вэ? 80 хүрж шүү. Өдрөөс өдөр тийм жижигрээд байгаа ээжигээ харахаар хөнгөн гуниг төрдгүү эсвэл өдий болтол хамт байгаад нь талархдаг. Хөнгөн гунигч төрн талархаж юм тэгэл ертөнцийн жамал юм даа гэж би боддгийн. Ээжигээ бурхан болчихвол уйлж дураал одоо юу гэдгийг ингэх байсан тэгэх байсан гэж би хамсахгүй гэж боддог. Яг тэгэхээр ерөн амьд сэрүүнд нь ээж аваагаа хайрлаж хүндэлж бүхэл одоо хангамж одоо юу гэдгийг халамж за ерөн үр хүүхдэнд сайн явбал ээж авдал хамгийн том бэлэг шүү дээ. Тэгээ ээж руугаа би манай эгчвтэр бол ээжийн дэндүү сайн охтод гэж боддог. Тэгээд ээжтэйгээ хойрхон байдаг, ээжигээ гоё халамжладаг болохоор чив тэрөө би хэлдэг ш тэр ээжтэйг ерөн одоо ингээд ханичлалтай байсан бол ингээд дандаа тантай ингээд тавд хагасаа тэр уулзаал тий одоо ингээд тантай ингээд байгаа зуралдаад байж чадах уу тий тэгэхээр одоо бас одоо миний одоо энэ сингл амьдрал ер нь танд дээр зүгээр юм биш үү гэж би хэлдэг байхгүй бас одоо билж ш сингл амьдралаас бас давуу тал олж хараад байгаа байхгүй би танд илүү үйлчилж штэ тий ээж хань нэгтгэв танаас яг нэг нэгдгийн тэгэл одоо өвхөөс минь өмнө гэхээр за яг хөө маам минь ямар ч байсан болох байлгүй дээ энэ хэдэн хүүхдүүдэд том болгоод авъя тий тэгжээтэл одоо аяг цай хуваагаад уух хань ажиллаад олдолгүй яах юм ч хорвоогоор дөрөн сайхан залуучууд байх сайхан чадaltaй залуучууд ирчүүд байхад одоо яага болохгүй гэж хизээ нэгэн цагт болдсон шүү дээ. Ээжигээ их тайвшруулдаг л да. Би ярилцах байгаа хүнийхээ оронд өөрийгөө тавьж үздгэлтэй нэг тэгж төсөөлдөг ч юм уу. Таны оронд өөрийгөө тавиад үтсэн одоо энэ эр хүний ноён нуруу, нүмер нөөлөг гэдэг юмар их дутаж яваа юмхтэй байхаа гэж бодсон. Гэтэ энэ зөвхөн хань ижлийн тухай яриа биш. Аавын, дүүгийн тэ хизээж хувиршгүй тэр нүмер нөөлөг сэтгэллээр та их дутсан баг. За нэг тийм 2005 оноос л дутлаа да. 5 он хүртэл бас эргэлжил явлаа штэ. Дүүдээ, аавдаа эргэлээд. Тийм учраас ер нь тэр салалт малалтыг бол ер нь тоохгүй байсан юм биш үү? Ер нь барал аавдаа эргэлжээл, дүүдээ эргэлжээл те байдаг байсан. Одоо бас хүүмэн том болоод бас юу вэ шүү? Их түшигтэй юм байна. Миний хүү ч одоо 13-4 наснаас л эхлээл одоо цусланд одоо эр хүн болоод л гадаадад чамдаан зөөгөөд л төлөө мод усаа зөөгөөд л лагер дээр цуслан дээр бол хамаг юм хийгээд эхэлсэн болохоор сая хүүгээ олгоогоо ахуулаад өвчтэй байхад нь юм өргүүлэх гэсэн чинь өргөх хүн байхгүй айгүй хэцүү санагдлаа шүү дээ. Миний хүүч нөгөө нэргүй зарц гэдэг шиг хамаг юмд л их түшиг байсан юм байна. Тэгээд бас түшиг тулгуур болсон бас манай найз нар байдаг юм аа. Манай одоо ингээд нэг хааги гэдэг нэг найз байдгийн хүмүүс бол бараг л бит хоёрыг одоо жиг учиртай л гэж боддог бах. Бид нар зүгээр л одоо миний зүгээр аюу сайн эрэгтэй найз байхгүй юу? Тэгэхэд л одоо миний хүү тэр болгон тэгэл аавтайгаа дандаа уулзахгүй шүү дээ. Тэгэхэд бол ерөн бол миний хүүгийн бараг
бүтэн сайнны аав нь болж исэн гэхүү. Тэгэл найр наадам дээр ирээл охин мохны мэн өргөөд л явдаг байсан. Манай нэг найз Францд Диснейлендэд манай хүүг өргөөл би ч тэгэхэд одоо нөхөргөө эмэгтэйчүүд ингээл аав нар нэг л хүүхдүүдээ мөрөн дээрээ суулгаад яваал бас айгүйх сонирн болно штэ. Тэгэнгүүт чинь манай тэр найз бол багигээд найз бол миний хүүгээ чинь мөрөн дээрээ суулгаад Диснейлендийн парадыг үзүүлсэн чи би хичнээн баярлав. Тэгэл манай рок попын чи хүртэл айгүй тийм манай хурдын отхон баяр хүртэл бид нар нэг спирт балбар мөн ойд очиод зүү хараад очиход манай хүүтэй чи оройд жого там тоглоод би бол их баярлж ирсэн. Нэг тийм эр хүний те нэг төшиг одоо юм дэм өгжсэн нэг баярлж ирсэн. Тэгэл манай тэр хагийн найзтай их баярлдаг. Тэр миний хүүг бол ерөөсөө бүх л юмд нь төшиг тулгуур болдог. Карманы мөнгөний хүртэл өгөөд л зохицуулаад л явдагт нь би их баярлдаг. Тэр одоо эцгийнх нь өмнөөс гэх юм уу те аав надаа амжихгүй байгаа нөхцөлд бол бас төшиг тулгуур болоод бас ингээд хоёр дахь аав нь болоод яваад идэгт их баярлдаг. Энэ бол бас сайхан юм шүү дээ. Би бас тэр утгаараа бас эрхэлж гисэн л амт юм да. Нэг хэсэг гэр ингээл ханхаагаал хоосон оргиол ахад манай аавын дүү Батуй ах маань ирээл тэгэл манад амьдэрдэг болсон. Тэгэхээр ядаж нэг мах эвдээд чүмэг ташичдаг эрх хүнтэй байх чих гоё. Миний хүүд төшиг тулгуур болол одоо найр хийхэд л ээжийнхээ алтан гацыг ингээл яхад хойморд суух ахтай байна гэдэг чинь ямар сайхан юм бэ аав минь оронд те. Эн чинь ерөөсөө л ерөн цагаан сар гэхэд л нэг эр хүн төшиг тулгуур ууц хүнд хүнтэй байна гэдэг чинь. Эн чинь буян юм биш үү? Тэгэхээр бас ч гэж нэг эр хүнээр айхтар бүр дутаад байсан юм байхгүй. Одоо эр хүнээр дутна гэдэг чинь одоо ингээд ууцыг нэвдээд өгчих хүн байхгүй, махын өргөд оруулаад өгчих хүн байхгүй нэг хэцүү байдаг шүү дээ. Ямар санда манаачаа гуй нэгдэг шиг юм болно шүү дээ, тий. Тийм бас нэг зовлон үтсэнгүй шүү сарана. Би хизээч Монгол ирэх юм уу ч юм уу харчаагүй гэж ярих дургүй. Магадгүй дөнгөж нөхрөөсөө салсны дараа ч юм уу одоо юу гэдгийг төлбөртэй байсангүй эрэгтэй хүнд гомцсондоо ярьцлагантаа таарах уу гэлсэн байсан бол тэр үеийн сараагийн сэтгэл болохоос биш. Одооны сараагийн сэтгэл биш ээ. Өнөөдөр манай дүүгийн мань охин дунд охин маань 12 дугаар анги төгссөн. Хонхны баярт нь бас очиод баярлж суулаа. Энэ хүүхдээ чинь бас бид нар төгсгчлөө шүү дээ тий өсгчлөө босгочлоо шүү дээ гэж баярлаад л алсад байдаг ээж тэр минь зургийг явуулж л охиных нь. Ингээл эн чинь л одоо баяр баясгал юм биш үү? Өөр одоо юу хэрэгтэй амьдралд. Би сүүлд таны хүүг найз охинтойгоо алхаж явахыг харсан л та годамжинд. Магадгүй та эмээ болоход бэлэн байгаа юу? Би хүүдээ ерөн хэлдэг шүү дээ. Би эмээ болох бэлтгэлгүй байгаа шүү. Ойрын хугацаанд эмээ болох сонирхолгүй байгаа. Тэгээ ерөн гэр бүл төлөвлөлт болон амьдралын зорилго тандж байгаа хандлага аль болохоор эртхэн хүүхдүүдэд ойлгуулсан байгаа. Тэгээд яг хуу тэд өөрсдөө миний энэ үзэл бодлыг хүндлэх байх гэж би боддог. Тэгээд манай хүү одоо юу гэдгийг одоо ямар ч үсэн ээжийнхээ үзэл бодол болон өөрийнхөө зорилго морлогоо бодож үерхдэг билгүүтэй тий. Үерхэд бол би хориглодгүй шүү дээ. Гэр бүл болоход бол маш том хариуцлага гэж би үздэг. Тийм учраас айлын хүүхдтэй охтуудаар тоглож наадаж болохгүй гэж боддог. Тэгвчээс ер нь бол хүнийг баг гомдоох хэрэгтэй. Охтуудыг бол тэгэл яг л жинкнээсээ гэрлэх хүнтэйгээ гэрлэх байлгүй л гэж боддог шүү дээ миний хөв. Яг тэр аав ээж хоёр минь гэдэг одоо шаргуун мундаг дуулаад би ер нь нулимсгүй дуулж болдгүй юм байлээ. Тантай хамт нэг гараанаас гарсан те танаас өмнө ч эхэлсэн олон уран бүтээлчд магадгүй ингээд уусаал алга болцсон байдаг ш замдаа. Ийм удаан үн цэнэ хадгалж байх юм одоо нууц гэх юм уу та. Юу вэ таныхаар?
ухаан л баг. Ерөөсөө л ухаан баг. Ямар ч авьяасыг ухаангүй чиглүүлэх юм бол бас харим юм санагддаг. Дуучин хүмүүсийн одоо энэ манай мундаг дуучдын ингээл амьдралыг, намтрыг ингээд судалж яхад бол ингээл ухаалаг хандсан усуд бол маш их удаан жил хоолоогоо барьж, имижээ барьж, тайзандаа барьсан байдаг л да. Жишээлбэл одоо манай багш Хөдөлмөрийн Баатар ардын жүжигчин профессор Хайд багш минь одоо ухаан. Ардын жүжигчин Хөдөлмөрийн Баатар цогцлмоо угаан ухаан байна шүү дээ. Ардын жүжигчин Сувд угаан ухаан. Ингээл хараад тахлаар ерөөсөө энэ мундаг усуудын ухаанаас одоо энэ жанц төрийн сорилт одоо шагналт жанцсан нар угаан ухаан байна. Тэр асар ухаантай усуд байна. Ухаан мотой усуд бол ингэж удаан уран бүтээл хийхгүй шүү дээ. Тэгэхээр бас ухаалаг хандах хэрэгтэй. Би бас их азтай л юм бас нэг талаасаа их мундаг ухаалаг улсуудыг түшиж хамт одоо миний одоо мөнгө харандаа хамтлагаас гараагаа ихэлсэн шүү дээ. Тэгэхэд бол манай урлагийн төлөө чин сэтгэлээсээ явж ирсэн манай мөнгө харандаа хамтлаг байна. Одоо инээмсгэл хамтлаг байна. Манай анхны маань одоо тайзны партнер бас хань ган хоёг дуучин байна. За тэгэл Хүүхтэнгэр хамтлаг байна. За Хүүхтэнгэр хамтлагийн дараа одоо ингээ random хамтлаг байна те. Эн чинь бол бас ингээд төшиг тулгуур хэдийгээр соёлны карьер хөөж явж байгаа ч гэсэн амьд хөгжимтэй дуучин бол тэгэл амьд хөгжмөөр дуулуулж одоо хүмүүцсэн дуучид бол бас удаан жил байж байна. Дээрэс нь мэдээч хэрэг бас жоохон боловсрал байна тий. Мэдээч хэрэг орос хэл дээр англи хэл одоо сурсан, үзсэн, тарсан, тойлсон. Хүн ер нь дандаа л боловсрж явах хэрэгтэй. Би одоо болцсон одоо ингээ зогсоод байхгүй. Хөгжөөд байх хэрэгтэй. Би бол нэг фонограмтай бичсэн бичлэгийг дахин дуулаад авахыг хүсдэг. Шинжилмээр санагддаг. Дуудахтай санагддаг. Нэг юм ингэж шар манг шиг давтаж дуулах нь бол гонигтай санагддаг. Маш том хөрөнгө оруулалт хийгдэж байдаг Сарагийн карьерт болон Сарагийн урын санд. Тэгээд би бодож байсан. За нэр хүн ер нь бол ингээл уран бүтээлээ ингээл нэгтгэл байх юм бол ингээл тэр чинь улам л ингээл баяжаал миний түүхээс гадна рок попын хөгжлийн түүх чинь баяжж чинь гэсэн үг шүү дээ. А энэ нөгөө залуучуудаа дахиад юм үлдэн шүү дээ. Гарын авлага болдно. Фонд телевизүүдэд бичдэг шүү дээ, авч үлдэж байна. Ийм баялаг фонд үлдээж чадах юм бол миний хувьд бол за 30 хэдэн жил те зүгээр ажил хийгээгүй юм байна ямар ч байсан. Дими сандал дээр нөгөө бүксээ өрөөгүй юм байна гэдэг шиг. Би хүүхдүүдтэй хэлдэг байхгүй та нар сургууль дээр бүксээ зүгээр дими үрчээд ирдгийм биш үстэй цахилгаан үсгээд ороод ирдгийм биш үстэй хүүхдүүдээ. Ер нь бас нэгэн тал одоо цаг зарцуулаад эрт тусаад хувцас өмсөд хичээлдээ сууж байгаа юм чи тэр 45 минутаас та нар нэг яаж хийж яагаад нэг юм ойлгоод авах хэрэгтэй шүү. Би бол ер нь суусан газраа шороо атгаал босдог. Яг тэгвэл тийх ёстой л гэж үздэг. Яг тэгвэл хүн бид нэр сармагчингаас ялгаатай юм бол хүнд ухаан заяасан цаг хугацаа хүлээхгүй шүү дээ. Өрсөж юмаа хийх хэрэгтэй. Тооцоолох хэрэгтэй. Таны багш Хөдөлмөрийн Баатар хайдууга таныг их үнэн дуулдаг болохоор би хайртай байдаг гэж ярьж ирсэн л да. Тийм үү хайртай багш. Тэгэхээр ингээд магадгүй хүмүүс таныг сараа амьдралаа дуулдаг гэдэл нэг хэсэг нь яриад байдаг те. Тэгээд сүүлд яруу найрагч Эмүүжингийн яриг сонсоход магадгүй сарагийн дуусан дуунд биелээд идэх ч юм уу энэ асуулт их сонио хариулт төвлөсөн гэж ярьсан байсан л да. Таныхаар юу н аль нь бэ? Эсвэл аль нь юм уу? Мэдгүй одоо ерөөсөө мэдгүй. Жишээлбэл уучил гэдэг дууг би 20 наснда дуулжсэн болохоор би ерөн дээр хань нийтлэг гомдож үзээчгүй байсан. Уучил гэдэг дууны утгыг ч ойлгоогүй байсан шүү дээ. Тэгэхээр бас сүүлд нь л би одоо тэр уучил гэдгийг бол уучил гуйвал одоо тий одоо ингэж дуулах хэрэгтэй юм байна гэж ойлгож ирсэн. Тэгэл Марти дууг дуулж байхдаа ямар ч байсан би хайртай өнөө Марти гэж би дуулж байгаагүй шүү дээ. Сараал нэг хүн амьтнаа мартах гал тэр чинь яг одоо нэг миний хувийн амьдралд өөрчлөлт орцсонтой холбоож улсууд айгүйх тийм 94 онд би чинь нэг тустай амьдраад эхэлсэн байсан болохоор ингээд 95 онд Марти дуу гарангууд хөөрхийн нөгөө ган хуйгаа мартах гал дуулчихна гэж бодож исэн бол үгүй яахгүй юу. Тэр бол үгүй. Харин Марти ремикс гарахад бол яг яхарахгүй манай эрх мэгийн ав бол намайг нэг тийм нүцгэн ч юм уу юм ингээл жоохон нүүд мууд гарах жоохон дурггүй. Ингээд миний зэний өмсөж жоохон дурггүй тийм айгу консерватив үзэлтэй хүмүүс нь тэгээд ёстой нөгөө одоо ёстой нэг салуу гэдэг шиг ёстой би нэг чөтөтэй нэг ёстой нэг ингээд авэз гээл тэгэл Марти дээр ямар нэг тийм рамканд ороогүй ёстой
Тэ өөр эрэгтэй жүжигчин мүжигчэнтэй жилд орж морол тэ хагас эротик шахуу тэ клип тоглож монголсон. Миний хувьд бол айгүй гоё тийм экспириенстэй туршлага байсан юм болов гэж боддгийн. Одоо айгүй сонирхолтой санагдчихсэн. Яг тэр аав ээж хоёр минь гэдэг одоо шаргуун мундаг дуулаад би ер нь нулимсгүй дуулж болдгүй юм байлээ. Хийн хайрын одоо тэр ээжийн сэтгэл хий үр хүүхдийн сэтгэлийг те ээж аавдаа талархаж дандаа ээж аавдаа талархаж одоо баярлаж дуулж хүндэлж тэрийн дандаа дурдж яхан зүйсний тэр хүндлийг бол бас энэ дуун дээр би бас оруулж чаддаг баярлдаг. Тэг би анх бол зүудний говьдог бичүүлж байхдаа нас урчсан эмээгээ бодож дундаа ордог байсан бол одоо тгийх шаардлагагүй болсон. Би өөрөө л энэ амьдрал философи, энэ гайхалтай говь, энэ гайхалтай ертөнц амьдралаа бодоход л хангалттай. Дуу дурсамж тэдэг. Би одоо ээжийнхаа одоо залуудаа дуулах дуртай байсан дууг одоо хаяа сонсохоор ээж минь залуугаараа гэр минь хуучнараа төсөөлөгддөг байхгүй. Тэгэхээр танд тийм сайхан дурсамж тэдэг ямар дуу байдаг вэ? Манай аав их гоё тийм дуу дуулдаг хүн байсан л да. Миний аавын дуулдаг одоо тэр миний нутгийн бараа гэдэг дуу байдаг. Сүрэн жавган шүлгээр битсэн Батөмөргөн хөгжим баг. Тэр дууг л дуулахлаар л сонсхлоор л миний аав бодогдол манай аав ээж бид нэр ингээд гоё Төв аймгийн Баян сум руу хөдөө аавын одоо нэг юу энэ 69-оор ингээд бөөнөрөө ингээд явж байгаа тэр дүр зураг даваан дээр зогсоод л тэгэл манай аав Европ хувцас тайлал дээлээ өмсдөг байхгүй. Та яагаад ингэж хувцас солиод идэв бэ гэхээр хөдөө ингэж гоё нутгатаар ирж байгаа юм чинь нутгаа тэ зориод хайрхан ууланд ирж байгаа юм чинь цаахан дээлээ өмсөд тэ ёслыг гэдэл заавал нэг шил юм задлаад ёсолж мосолчход тэр даваан дээр очичход хувцас сольж хоо тэгээд очиж нутг руугаа явдаг байсан. Тэгээ миний нутгийн бараа гэдэг дуу сонсох болгонд одоо би яг тэр миний аав энэ тэр манай ээж тэнд нэг баах усаа хийж өгöd би тэд сууж исэн нэг нүдэнд харагдаад идэв шүү дээ. Тэгээд миний аав ээж хоёр их тийм гоё гэр бүл байсан. Тэр гоё гэр бүлийн бас нэг цэцэг нэм гэж би бодглохлоор бас би их бахархдаг. Би бас ээжигээ ааваараа бас бахархдаг шиг одоо Сарантуяагийн хүүхэд гэж их сүрхий их сайхан ээжтэй байсан гэж хүн хүүхдүүд минь яриасаа гэж би хичээдэг. Тэг нэрийг хичээж явдаг. Саны хамгийн аз жаргалтай үе ээж аавдаа эрхэлсэн элэг бүтэн тэр бага нас байсан уу? Тийм шүү. Тэ ер нь хамгийн жаргалтай үе ер нь бас хүүхдүүдтэй болчоод тэгээд би нэг Сузуки машин авсан юм хоёр хаалгатай. Тэгээд тэрэнд манай ээж, аав, манай нохоо гэрээ өөчлөгч хүүхэдтэй тэгээд манай баг игч мэгч хүүхдтэйгээ чимрүү 80 хүмүүс тэр жижигхэн машинд бүгдээрээ багтаад тэгээд канистртаа ус мусаа аччихсан. Тэгээд цуслан дээр очиод машинаас нэг түн бөмбөн гардаг байхгүй. Тэгэл би тэг дөнгөж шинж олооч тэгэл манай за тэг аштайхан шиг миний охин яваараа гэл тэгэл намайг ерөөсөө голдгоо. Тэг тэр нэг тэр үе цуслангийн тэр 2000-оос 2005 он хүртэл тэр нэг үе хамгийн жаргалтай. За баярлалаа ингээд цаг зав гаргаад бидэнтэй харилцсан танд маш их баярлалаа. Зууны дуу хоолой Б.Сарантуяа гэдэг энэ номыг одоо манай одоо Болзоо одоо юуны нэвтрүүлгийн хамт олон бэлгэлж байна. Тэгээд дамжуулаад уншицгаагаарай. Баярлалаа. Тэг гар үсэг бичсэн байгаа. Зууны манлаа дуучны намтар их сонирхолтой байна гэдэгт л хэлцгүй байгаа. Ямар ч байсан юу юм бэлээ бас за яг үдээ бас нэг байшин бариулчлаа, мод тарчлаа, ном биччихлээ гэдэг үстэй тий. Одоо нэг урлагийн сургууль академи нээчих юм болцоо тэгээд ер нь болчих юм болов гэж би бодож байна. Тийм төлөвлөгөөтэй байгаа. За баярлалаа.